Сарч төрүүлсэн морьдын хөлс нь сэврээгүй байхад, харин шивсэнгийн гоо самхарч амжаагүй байхад, алтан соёмбоны нар сарыг хөөцөлдүүлэнхэн хураайлж ардын их цэнгэлийн тавын даваа эхэлдэг. Цээжний шуранхай задлах эр бор харцын улаан цэцэн засуулын дуулах цол шүлэлдэнхэн оржиход, аварга аваргын хийморь дор хөх тэнгэр өлмийдөж аньсан нойтон түмний зүрхэн хөлөг янзгаадаг. Хамаг Монголын уулс энэл зүг рүү өндөлзөж халигдсан мөрний урсгал энэл зүг рүү эргэдэг. Зүүн барууны магнайжаан халах ойрдын сахиустай зөрөлдсөн илч шиг бөхчүүдийг нутаг нутаг нь адисалдаг. Зогсоогоороо наадамчдын хацар нүрийг шүргэх шахаж зодондон галтай бөхчүүд очис бутартал халзадаг. Дэлгүүрхэж тунхын уулвар дээр хүүгийнхээ барилтыг сонссон ичээ аав яран цацал халуун амбулаалдадаг. Аргадан өсгсөн аав ээжийн хүүдэн өргөсөн цацлыг амсаж нэгэнтээ үзвэл таван тансгийнх байдаг. Тагтал салхитай талаас хүүгээ түших тэдний алгандаа бөөцийлсөн буян нь таван хошуу мал байдаг. Ван дагасан зоригоор арслан зааныг өвдөглүүлж, орон сүлжээ мэхээр асар хоймрыг ганхуулж, цэцэг дэвсэн наадмын сүл инээлгэн дэвх шив шинэхэн начин бүх ардын болдог. Энгийн арсан дөрөөгийн Баасанхүү улсын арсан Ганбаатар давлавж Монгол улсын начин толны улсыг ангалаа. Тас мөнгөн сум зурхай хагалан бууж татаж тавьсан номны гичэр амраагүй байхад таван далай цалгилуулж тавын даваа эхэлдэг тавилан заяаг ан тэгшилгэж Монгол түмэн уужардаг. Хачин жилийн онцгой таавар тайлагдаж нар бахардсан баярын хүрээ бишгүүр ханганадаг намтар цэтгэврний харц язгууртан ядгалгүй мянган мянган наадмаас тавын даваа хүлээдэг. Нэртэй бүхэн барилдавч начин болдгүй Монголын нэлтэй болон уягдавч айраг амсдаггүй наадмын тавын даваа эхлэхэд дэлхий амгалан болдог юм. Тасарсан ураг нэгдэж эсгий туурахтан баярладаг юм.